Энэ жил 14,000 хүүхэд оюутан том болж байна. Үүний 50 гаруй хувь нь хөдөө орон нутгаас эрдэм ном сурахаар нийслэлийг зориулдаг. Хөдөөнөөс хотод анх удаа орж ирж байгаа оюутан залуус хамгийн түрүүнд нийслэл Улаанбаатар хоттой танилцж, дараа нь цэцэрлэгт хүрээлэн хүүхдийн паркт чөлөө цагаа өнгөрүүлдэг байна. Хотод ирэн хүүхдээ хамгийн түрүүнд хаана очиж үзнэ гэж үзнэ? Хамгийн түрүүнд би парк орж үзэж хэвчээ. Орсон парк. Гадуур уулзаалт нэг онц юм ярих хэрэгтэй. Парк орч нэг тоглоом дээр тоглож үзсэн. Тэгэл уулзаад яг юу хийж байна? Юу ч тэгээ жоохон өмнөх байсан сумын хаан зэрэглээр ярьж байгаа. Тэгэл ингээд тэдний дараагийн очдог газар бол нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 10 музей. Бидний оцсон Монголын үндэсний музей гэхэд 9 сарын 10-наас оюутны хүлдэд дарагддаг байна. Монголын үндэсний музейг энэ онд 66 мянган хүн үзснээс 50% нь оюутан залуус байжээ. За оюутан залуучууд маань ихээхэн хамрагддаг. За 4 жилийн 2018 оны байдлаар бол нийт үзэгчдийн маань 70% бол оюутнууд маань ихтэй сургуулийн коллеж оюутнууд маань эзэлдэг тийм ээ. Энэ жилийн хувьд бол 7 сар хүрэх одоо энэ хугацаанд талбал нийт 3000 гаруй 4000 шахам оюутнууд хамрагдсан байж байна. Боловсрал соёлын шинжилгээ ухааны спортын яамны сайдын гаргасан тушаалаар бол бүх ихтэй сургууль, коллеж, 1-р курсуд Монголын түүхийн хичээлдэг сонгон суралцах одоо ийм тушаал гарсан тийм ээ. Үүнтэй холбоотуулаад бүх сургуулийн оюутнууд манай музейг бол ирж үздэг. Нийслэлд анх удаа хүл тавьж байгаа оюутнуудын хувьд нийслэл хотын худалдаа үйлчилгээ, үзвэр, чөлөө цагаа өнгөрүүлэх газар, номын сан, эмнэлгээ, нийтийн тээврийн чиглэл, төрийн байгууллагын байрлалын талаарх мэдээлэл хомс учраас төрх нь илбэг байдаг байна. Харин бар цангийнхны газар хаа цайгүй байгаа нь буруу зам руу хөдлөх сэдлийг өгдөг тухайч оюутнууд ярьж байна. Эмээс хөдөө орон нутгаас ирж байгаа оюутан залуустай нийслэлийн талаарх бүх төрлийн мэдээллийг багтаасан гарын авлага хэрэгтэй байгааг хэллээ.